За, өглөөний мэнд. Өнөөдөр манай аяллын 3 дахь өдөр. Тэгээ дүү бид хоёр одоо өглөөний цайнд орох гээд түлхүүр эндээс авах гэж. Яг цаа. Пэйж тооцсон юм. Аа. Тэгээд өнөөдөр бол яг хаашаа явахыг бол сайн мэдэхгүй байна. Тийм, хөтөлбөр нэг л харж мараагүй. Тэгээ сайхан surprise тэгэл явцгаая гэж бодоол байж штэ. Өглөөний мэнд төөгүй. Өглөөний мэнд. Ой. За, өглөөний цай. Өглөөний цайгаа уулъя. Өглөөний цайгаа ууя. За, хоолнуудыг товч товч харуул. За, ингээ ямар ч тач нэг юм юм зөө. Тэгээд ингээд албас ирээ. Энэ ингээ шөл нар байна. Тэгээд тэнд болохоор амтлагч нар байна. За, тэгээд ийшээ онгод болохоор чансаа өндөг. Тэгээд ийм ногоо, дахиад ийм салат, тэгсэн дахиад ийм цөм шиг юм. Тэгээд будаатай амталсан будаа, юм шөл, дахиад хавах. Бай. Тэгээд тэнд болохоор нантан бол жимс, тэгээд тэнд бас жимс нар, тэгээд тэр цаад талд уух юм. Сайхан хооллоорой, guys. Хоол идэж байна. За, өнөөдөр яана гэж бодож байна? Яг чи ч гэсэн мэдэхгүй л дээ. Өнөөдөр шилэн гүүрэн дээр гарна гэсэн. Э, шилэн гүүрэгтэй эргэлзээд шүү. Шилэн гүүрнээс мэдэхгүй байна заа юу. За, тийм. Хөөе. 12 давхар руу орчлоо шүү. 11 Нэг дээр гарсан. 14, what the hell. Нэг хүн л шүү дээ яг эндээс. За, бид нар штэ нэг омега алкоголны тос авах гээд энэ газар түрээд ирсэн байна. Энд баахан нэг амжилтын юмнууд Харита мэргийн той. 谢谢。 와. 어. 拥有得天独厚的海洋資源和雄厚的客人團隊。啊，好的，那個好的，就是有預防的效果。啊，那個。平時喜歡喝點小酒的，經常熬夜的，一定要建議提早的去保護它。 А баян хүмүүс эрүүл мэндийн хангалттай хамт байна. 這個長期吃這個水飛蓟，它可以提升肝臟中的免疫細胞，保護肝臟。 А энэ дараа хүний эргийг хангална. 它可以對抗病毒和腫瘤。 А энэ養肝和對，養肝和護肝。OK。接下來給大家介紹這個角鯊烯。 А дараа 角鯊烯最主要是適合平時你們，比如說那個膽固醇高啊，血壓高、血脂高，它能達到一個清理細血管、通血管的效果。 Бид нар Омегагийн музей нэг юм олоод үзчихье. А миний會有很好的幫助。 Энэ алкогол штэ энэ дараа нэг үе мөч 養腎、補腎。 Омега 3 оруулж байгаа тэр тосын 延緩衰老。 Энэ тэгээд OK，到展廳繼續了解。 正常的血管，哎。 За, манай төөгийн эцэсэн дахь сайхан юу Омегагийн юг үзүүлсэн сайн байна гэнэ. За, бид нар штэ тэр Омегагийнхаа тийм юмыг үзчихэд одоо нүдрээ олсон. Одоо орох гэж байна. Тэгээд штэ тэр омега гэдэг тэр тестэн дээр ийм шинжилгээ авсан байхгүй ингээд яг судасны. Тэгээд штэ яг судасны шинжилгээгээр авахад аниа эд хоёрын судас хамгийн сайн байсан. Аав ээж хоёрынх нь жоохон тиймэрхүү байна л гэсэн. Тэгээд аниа эд хоёрын аймар сайн эрүүл байна энэ шиг бай гэсэн. Аниа штэ тэрийг яриад намайг магтсан гэж яриад байж байгаа. Нэлээ гоё хөгжилтэй юм билээ. Та нар ороод үзээрэй. Тэгээ энэ бас юу? Энэ юу? Энэ буг юм билүү? Энэ юу юм? Энэ юу вэ? Энийг мэдж байгаа хүн байвал comment section дээр бичээрэй энэ яг юу вэ? За манай ресторан ийм заас магалтай юм байна. Зөвшөө ингэ мөсөн дээр хэвтэж байдаг шин. Энэ хоолны сонголтуудыг хар даа. Энэ бол ногоо нар байна. Ямар их юм. оо. Энэ юу вэ? Йо, самхаа. Самхаа нар. Mantis shrimp. Яас. Оо за. Нэг цагаас нэг том цагаас тэгээ баахан жижигхэн сан хорхой нар яаж. Яас ингэж сэлээд. Ваа. Ваа, lobster. Lobster энийг нөгөө лайктай талаас. Я энэ чинь нэг аймар үнэтэй яагаад байдаг загас тий. За одоо ингээ хач нар байна. Хач нар. За энэ бол яг жинхэнэ lobster юм. Daddy the lobster. За энэ бол жинхэнэ юу вэ? Чи юу вэ? Чи юу вэ хүүхдээ? Энэ яа гэхдээ бүр арай л том уу? Аа бүр энэ Ази маз шиг хараад байгаарай. Аа шавжид хэмж дуртай юм биш бол энэ бол мэдээж юм байна. Во за хаан харч. Во аймар юм явж байна. Аа энэ юу вэ? Энэ юу вэ? А энэ дун биш. Дун биш тийм. Аа дун байна. Во. Во cool cool. Very cool. Анх удаа тэр lobster яг хааш байж бодор харж байна. Во. За энэ хараад байгаа. Энэ том загас юм байна. За энэ төшөөнөө баахан загас нар байна. Тэр өнгө өнгөөр алсан загас нар байна. Энэ хоосорч. Оо энэ puffer fish шүү дээ. Энэ нэг ингэ шууд ингэ бөмбөг гэдэг шүү дээ. Аюу загас нар шүү дээ. Вау. Энэ далайн утуу тэп буу мэдэхгүй. Ямар ч байсан нэг өчний юм яаж байна. Йоо. За энэ бол хисаа тун явж штэ. Аймар аа nice. За шилэн гүүрэн дээр ирчихсэн байна. Сая өдрийн Биш шүү дээ. Шилэн гүүр биш шүү дээ миний охин. Тэгээ юу яа? Тосгон. А тосон юм. Хятад үндэстний хуучны тосгон. А шилэн гүүр биш тосон гэсэн байна. Уучлаарай. Ямар ч тач өдрийн хоолоо идэж нэг ийм газар. Аймар халуун байна. Үнэхээр халуун байна. Тэр саун цаашаа. Саун. 这就是我们黎族的八音。 Мэргэн бүр аймар харж. 五六七九。来吧，我带你们跳，来吧，你要玩一下吗？来吧，走吧，你要玩一下吗？带你们一起。你要玩一下吗？小朋友，你要玩吗？来吧。要我带你跳吗？左脚进去啊！等一下，等一下，等一下，等一下，我要先来这个脚，这个脚进去啊！来，等一下，这个脚先进去，这一只脚，来，好。За. 还有要玩的吗？来这里，还有谁要玩的过来这里。 Ийм аяга саванд юмнуудаа хийгээд тэг ингээ байлгаж чаддаг байсан байна энэ Ли гэд хүмүүсүүд. Энэ шиг. Аа, энэ гэр мэрүүдийг хар даа. Нэг аймар хятадчууд гэхийн оронд нэг аймар азтек шиж санагдчихад ш. 习大大品。过的虾。今天我请你们 Нэг гоё цай уучлаа сая. Нэлээд гоё амттай юм байна. Ер сүүлүүд нэлээд цай ууж шив. Энэ нанаа аав мэргэн гурван штэ нэг зохиол бүр бөмбөр тоглоод тусаж байна ш. За дахиад нэг тийм үзээ шиг нэг юм ороод ирсэн. 足以可以吃的意思。 Very nice. Энэ уурлал морлол нь аймар юм. 我们给了你们一个郑重承诺，就是假一赔十。 Ваа. За эднэр юу вэ? Эднэр нэг аймар эдлэл юм шиг шүү дээ. Тэр сувдын эдлэл шиг. Аа. Хэд хэд? 1580. Гайгүй юм шиг. Энэ юу? Окей. За бид хоёр Шилэн гүүрэн дээр шилэн гүүрэн зогслоо. Гарлаа би coconut авсан. Нэг ингээд ундаа байгаа. Ийм их. Аймар ус юу ундаа сүү ус юу гэж хэлэх вэ? Тий. Байт юм байна. Тий. Тэгээд аймар идэж. Ардаа нэг ингээд парк маркет штэ нэг ингээд галзуулга шиг юм яагаад байдаг штэ. Тэгээ тэр яаж идэх шиг. Аймар cool юм аа. За одоогор штэ нэг одоо дотор руугаа очсон. Тэгээд хаж авч чинь аймар олон хүн байна. Нэлээд алдартай юм шиг. Бид нар одоо шилэн гүрнийхаа дээшээ авах гээд явж байна. Автобусын зоо нэлээд очтой бас хөөх ингэ байт юм байна. Яа. Энэ житөгээр ингэ байж байна. За. За шилэн гүрэн дээр гараад ирсэн шээ андаа. Харал. Энэ гарахын тулд заавал штэ юм нэг тийм юу өмсөх хэрэгтэй юм бэ нэ. Углааш. Углааш. Юм. Аа, сэвра. Нэлээ өндөрт штэ. Тэнд одоо ингээ кэблүүд явж. Манай cable car ууд. Тэнд. Тэр. Тэнд манай ингээ cable car ууд ингээ явж. Тэр нь тэгээд ингэж явсаар байгаад энд ингээд эндээс суугаа тэг ингээ яваад юм биш те. Nice. Йоо нэлээ өндөртэй шүү. Энэ Хайнаны бараг тэр чигээр нь харж чадахаар өндөртэй ч гэтэл. And I'm in the literal жинхэнэ утгаараа ярьж байгаа шүү. Хар даа. Хар даа тэнд бол Хайнаны бага хотууд нь авчих байгаа шүү. Very nice. Гараа нэг ийм юм байт юм байна. Энэ газрыг нь Янодо гэдэг юм байна. Тэгээд энэ I love Янодо гэсэн. Тэ. Эндээс штэ нэг cable аар ингээ гой суугаад яачт юм байна. Хар даа. Аймар гоё байгаль майгаль тасархай. Сайн уу guys? Тавуулаа тавуулаа. Бид нар хүмүүс хүлээгээд нэг саравчин шиг ширээнд нь сууж байна. Тэгээд өнөөдрийн хөтөлбөртэй аялал бол ингээд дуусч байна. Одоо бид нар оройныхоо хоол идчихээд бодлого руу явна. Мэргээ. Мэргэн 6 цаг чи. Яагаад юм хөөлх юм? Мэргэн маш лаг байгаа ч тий. Гэрэний outfit, Төгсөрийн outfit, mine. Давид! За бид нар штэ шилэн гүүрэн дээр гараад одоо доошоо буугаж авч байна. Ээж буруу юм хэлчихтэй байна. Энэ доош яхад энэ доош аймар гоё алханы аймар гоё зам байна. Very nice. Явах гэж байна. Very nice. Нэг хүний 130 юан. За би ийм юм. Одоо энэ жил хоёр нэг юуны дараа авлаа. Нэг сарын дараа. За энэ жил хоёр суулаа төөгээ тэр цаана байна. Жоохон шилээ жоохон дээш тавьчих. Одоо энэ жил явчих. За. Одоо бид нар буугаа явж байна. Шилэн гүрнээсээ. Ээжтэйгээр zip line-аар бууцсан учраас бид нар тусдаа явчих. Тэд нар одоо очсон байгаа. Бид нар автобусаар нэлээн доошо буунаа. Динозавр байна. Энэ би үндэстнийхэн энэ үе тос байдаг юм аа. Тэгээд бас нөгөө үе өөртөө Юу л очих гарах юм. Үе мөчөр явж Мэргэн могой барина гэнтэй энэ үгч жарж байна. Могойн мөцөө гинэ. Могойн арьсан цүнх, могойн арьсан гутал. Могойн тос. Энэ могой нь ингээд хөдөлж байна амьд могой. Юу вэ? Бид нар штэ анаа хоёр штэ нэг zipline суугаад тэг хүрч ирээд ээж аавтай штэ нэг ийм газар уулзсан. Тэр эгч чинь нэг хоёр өгч штэ. Ваа, энэ загаснуудыг ингээ холж. Тэр эгч нэг хоёр Амар. Хүнд өгч байна. Аймар. Nice, nice. 3 2 1 за өгөөч. За өгөөрэй анаа. Ваа. Би загсанд нь өглөө. Тэр тэг үний. Нугас нь тоглож байгаа тоглоом. Наашаа чи одоо бүтэн гараа шууд. Наашаа гараарай. За энийг оо хүлээж жоохон гарахад. Арай л бүтэлгүй ма тэ мэргэ. Яа тэр. За загсанд.